Маркетингийн бүрэлдэхүүн хэсэг нь 2013 оны 11 сараас үйлчилгээ хийлсэн ба төслийг Швейцарын хөгжлийн агентлаг санхүүжүүлж Германы хоёр компани хамтран ажилласан байна. Төслийн үндсэн зорилго нь нэмээ өртөг шингэсэн сарлагийн хөвөр, тэмээний ноосон эцсийн бүтээгдэхүүнийг гадаадын зах зээлд гаргах замаар малчтын орлогыг нэмэгдүүлэхэд чиглэжээ. Төсөлд Архангай, Баян-Онгор зэрэг 10 аймаг, Монгол Нэхмэл, Баялаг Хөлзөө зэрэг үйлдвэрийн хамт олон хамтран ажиллаж байна. Төсөл маань одоо сорилгын өвөр тэмээний ноосны нэмүүлтийн сүлжээг хөгжүүлэх, улмаар чанартай түүхий гадаад зах зээлдэр таниулах, сурталчлах ийм зорилготойгоор болоо хэрэгжсэн байгаа. Төсөлд одоо баруун тавын аймаг, дээр нэмэгдээд Арангаа, Баян-Онгор гэдэг ингээд 7 аймгийн сарлаг тэмээ өхий сумдууд хамрагдсан. Мөн одоо дотоодын одоо боловсруулах үйлдвэрүүдээс сарлаг тэмээгээр төлхөө ажилладаг ийм үйлдвэрүүд бол хамрагдсан байгаа. Тэгээд өсөл мэн одоо энэ сарлагийн үр тэмээний осны нэмэн үртгийн сүлжээнд оролцдог одоо бүх талуудтай ажиллахаас гадна одоо холбоотой ажилладаг судалгаа шинжилгээний байгууллагууд, мэрэгжлийн холбоод, салбарын мэрэгчлэлтэн судлаачдыг их хамруулсан гэдгээрээ бас онцлогтой их үрдэнтэй болсон гэж үзэж байгаа. Гадаадын зах зээлд хөл тавина гэж байгаа тийм ээ. Тэр нь ихний хугацаанд бас ямар улсаас эхлэж байгаа бол ердөвсөлмэн одоо энэ ажиллах хугацаанд бол одоо бас баггүй ажлуудыг хийсэн. Одоо түүхий эдэг дээр бол одоо самнаж бэлтгэсэн нэг нэстэ торомны нос гэдэг энэ ор хийсэн бүтээгдэхүүн, шинэ бүтээгдэхүүнийг бол одоо бэлтгэлээс нь эхлээд үйлдвэрлэх одоо зах зээл дээр таниулах юм цогц ажлыг бол хийсэн байгаа. Тэгээд өнгөрсөн одоо 1-р сард Германы Берлин хотны болсон Green Showroom гэдэг үзэсгэлэнд оролцсон. Маш сайн амжилттай оролцсон байгаа. Энэ үзэсгэлэнд манай сарлагийн өвөр одоо самсан нэг нэстэ торомны носор бүтээгдэхүүн үйлдвэрлсэн 6 компани оролцсон. Тэгээ энд оролцоод бол одоо Евро юуны Германы, Австрийн нэлийн томоо худалдаа авахчдаас бол цахиалга аваад энэ зунаас эхлээд бол бас баггүй цахиалга гэн ер нь бол оролцсон баг бүх үйлдвэрүүд цахиалга авсан. Эхний одоо цахиалгуудаа нийлүү амжилттай нийлүүлээд ингээд давтан цахиалгууд орж ирээд байгаа. Энэ мэн бас биднэрийн онлайн бас тодорхой хэмжээний баруун Европын зах зээл дээр гарах юм боломжгүй талга нээгдэж байгаа гэж үзэж байгаа. Манай хоршоо бол малчтын носыг бол үндэсний үйлдвэр тушаахаар 3-4 жил бол ажиллаж байгаа. А энэ жилээс малчтын тамины торомны носыг үндэсний үйлдвэрт тушаах сургалт аваад тэр сургалтынхаа дагуу бол энэ жил манай оршооны гишүүд болон дөрвөн зүйн малчт бол торомны носыг бэлтгэхийг нийлүүлсэн. А тэр шугамар бол энэ сургалт юунд оролцож байгаа. За манай оршооны хувьд бол сумын брэнд болохоор 13 л ерөөсөөр оршооны гишүүдээрээ хийлгээд зах зээлд борлуулах ажлыг бол хийж байгаа манах. А тэгээд арс шир ноосны уурыг бол тодорхой хэмжээ авч нийлүүлж янз бүр уурлуулт бол хамруулж байгаа. Тэмээний ноосны үнэлэмжийг нэмэгдүүлэх зорилгоор тором самнах туршилтыг 2014 онд Баян-Хонгор аймгийн Баянгов, Гов Алтай аймагт хийжээ. Самсан ба хяргасан дээжийн харьцуулсан шинжилгээний үр дүнгээр самсан дээжиндх ноолуурын агуулмжийн хэмжээ их, хялгас агуулмж хогт холцсны хэмжээ бага гарсан байна. Үүнээс үзэхэд үйлдвэрлэлийн гарц нэмэгдэх, зах зээлд ноолууртай дүүцгүц чанартай дээд зэрэглийн шинэ бүтээгдэхүүнийг таниулах боломжтойг харуулж байгаа юм аа.